элсэн чихэр бүр гутлын тос хүртэл түгчсэн имлэгт очдог байна. Арьс нь хамгаалах болон дулаан зохицуулах гэх мэт чухал үүрэг гүйцэтгэдэг эрхтэн. Гэтэл энэ чадваруудаа алдаж түлэгдсэн байхад нь химийн бодис түрхэх нь давхар түлэгдэлт үүсгэж хор болдог байна. Бас хитрхийн хүйтэн усаар шүршиж болохгүй гэдгийг томчууд санах хэрэгтэй байна. Түлэнгийнх нь янз бүрийн дөрөхөд бас шахыг хөндрүүлэх улмаар харшил бүр арьсны зарим нэг өвчин үүсгэх тохиолдол байж гэн. Жишээлбэл гутлын тос төрөх, ахуй хэрэглээний тос төрөх те. Эсвэл удаан хавсаар хадгалцсан зориултын бус хадгалцсан түлэнгийн зориултын тосыг хөтлөх ч хортой. Энэ нь бол эргээд эмийн үйлчлэг юм шиг зүгээр харуулчих жоохгүй. Одооны савн, одооны угаалахын төвд бол бүгдээрээ тэр чигээр химийн бодис. За энэ бол дээрээс нь түлэгдсэн нэмгэн арьсан дээр түрхэн гэдэг бол химийн түлэгдэлтийг давхар хүчж байгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр ямар нэгэн хизээч юм түрхэж болохгүй. Дээр үед монголчууд аль бүхэнд байдаг гэдэг утгаараа түлэгдэхэд хамгийн түрүүнд эдийн буюу барааны савн түрхдэг байсан. Тэр үед саванг, дан, малын гаралтай бүтээгдэхүүнээр хийдэг байсан учраас ямар ч байсан хор болдоггүй гэж. Харин одоо бол саван түрхэх метийн сая дурдсан аргуудыг ерөөсөө хэрэглэж болохгүй гэдгийг эмчнэр дахин дахин анхааруулж байна. Одоо үзүүлэх анхны тусламжийг аваад та бүхэн шууд мэрэгжлийн эмнэлэгт хандаарай.